Hi guys. Hi guys. Hi guys. Нэмэ байна. To see our channel. Индра байна. За, тийм ээ. Hi guys. За. Өнөөдөр бид хоёр маш олон юм бэлдсэн байгаа. Ийм маш их snack ууд бэлдсэн. Snack review бичлэг хийх гэж байна. Тийм ээ. Алга тэжээрэй. За, snack уудаа танилцуулбал за юу. Бид нарт 6 ширхэг чипс байна. Энэ болохоор Texas Grilled BBQ flavor-тэй ийм Lay's chips байна. Cucumber flavor-тэй ийм Lay's chips байна. Lime flavor-тэй ийм Lay's chips байна. Тэгснээ honey butter-тай ийм Lay's-ийн chips байна. За, тэгээд Lay's харлаж. Энэ болохоор зүгээр Mexican chicken tomato flavor. За, энэ болохоор ингээд Lay's-ийн чипснүүд. Тэгснээ ийм гүзээлзгэнэтэй нэг ийм чипс байх шиг байсан. Байх шиг байсан. За, тийм байна. Тэгээд дараа нь болохоор ийм zero sugar latte flavorтай ийм Oreo байна. Дараа нь cheese flavorтай ийм Oreo байна. Тэгээд энэнийг би бодохдоо lime-ны амттай cheesecake гэж бодож байна. Ийм Oreo байна. За, Oreo-нууд бол юм байна. Тэгээд энд нэг юм юу вэ? Kinder Tronky гэнэ. Ерөөсөө харж байгаагүй. Тэгээд авсан. Гоё байх гэж бодож байна. Тэгснээ энэ болохоор ийм матчатай mochi. Энэ болохоор шоколадтай mochi. Тэгээд латиа номер 1, латиа номер 2. Үү, алга ташаарай. За, тийм ээ. За, энээс нь эхлэх үү. Аа, тэгээ юу вэ? Уух юм гэвэл ийм хоёр лаазтай сүү байна. За, алиас нь эхэлмээр байна. За, энэ хоёрыг зовоогоод яг энэ хоёрыг идэх гээд байгаа юм энэ. Бид Бид хоёр нөгөө нэг үзэгчтэй ийм review хийж байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө нэг snack review хийнэ гээд аваад ирсэн чинь манай үзэгч нар маань эндээс идэнэ, эндээс идэнэ гэж хараад зогсоод байгаа байхгүй юу? Хурдан идээч гээд байгаад байсан. Тийм. За, та нар алийг нь идмээр байгаа юм? Энийг идмээр байгаа юм уу? За, эднэр энийг идмээр байна гэнэ. Тэгэхээр энийг шууд задалцгаая. А энийг нь гэнэ. За. Энэ юм уу санаа? Энэ мөн үү? За, мөн гэнэ. Ялгаагүй штэ гэж. Үү. Хөө, аймар өндөрч наачаа. Яг hot pot-ны хоолны. Би бол ерөөсөө ийм мэдэж үзэж байгаагүй. Аймар халуун ногоо өндөрч. Тийм байна. Гэхдээ бол гоё өнөртч. За. Тэр яаж авах вэ? Зүгээр гараараа хийгээл. Шүлс гарч дамд. Санаамар. Зүгээр хазаад байл. Санаамар. Мм. Мм. Nice. Аймар халуун ногоо. Наад чиг халуун ногоо сайн идэж чаддаггүй хүнд бол аймар халуун ногоо юм байна. Надад бол сайхан байна. Усуу усуу. Нэг задлах уу? Нэг задлах уу? Ой, ямар аймар халуун юм бэ? За, би үнэлбэл 10-аас энэ бол гоё амттай латиа байна. Тийм ээ. 10-аас 9. Ой гэнэ. Халуун ногоотой байна гэж байна шүү. За, би өгтгөө. За. Халуун ногоо нэг аймар идэж чадахгүй. Гэхдээ нөгөө нэг аймар стресстэй үедээ идвэл аймар гоё юм байна. Э, нөгөө дог шиг. Тийм, дог шиг. Тэгэхээр 8.5. Цаашаа зүгээр гоё юм гарч ирж магадгүй гэж бодоод. Good point, good point. За, наад сүүгээ үнэлье. Уугаад. <laughs> Тэгээ сүүгээ үнэлье. Аа? What point of view? Мм. Би энийг өмнө нь ууж байсан юм байна. За. Өмнө нь нөгөө Хятад руу явахдаа ууж байсан юм. Энэ нь бол аягүй үзэл хүндэж шүү дээ. Хэзээ ч ууж болохоор. Нөгөө нэг lactose free сүү уудаг хүмүүс идэв штэ. Тийм хүмүүс ч гэсэн уухад ер нь дажгүй нөгөө нэг Гэхдээ сүүлд Монголд CU зарагддаг болчихсон шүү дээ. Тийм байх. Тийм. Ер нь хятад сүүнүүд айгүй тийм брэнд дийлүүд аа. CU contact us. За, ийм байна. За, би энийг бол юу яана? 9 өгнө. Сүүнд үү? Аа. За, нэг оноог нь яагаад асуув? Цаашдаа бас өөр гоё уух юм гарч ирж магадгүй гэдэг үүднээс. Өөр уух юм байхгүй шүү дээ. Үгүй. А, ерөнхийдөө энээс өөр бас гоё уух юм гарч ирж магадгүй гэдэг. Чи надад нэг 0-ын цаас олоод ирнэ үү? Надаа энэ яг юу шиг амтагдчихэв. Нөгөө юм талхан дээр түрхчихдэг молоко шүү дээ. Тэрийг нэг юм сүүтэй холилдсон юм шиг амтагдчихэв. Надад бол яг bubble tea-ний сүү. Bubble tea-ний цай юу? Сүү юу? Сүү нь амтагдаад идэв штэ. Нэг сүүтэй цай идэв штэ. Аа, Bubble нь байхгүй. Тийм амттай гэх юм. Одоо нэг хятадаар бол 80 чаа. Тийм байх уу? <laughs> Тийм юм байна л. Өө шумуулсан шүү. За. За, болж байна. Энийг идэх хэрэг байна уу? Бороо чи арай чимээтэй юу? Бороо юу? Энэ гэхдээ noise cancellation дээр болохоор гайгүй байхаа. Энэ хоёр адилхан амттай юм уу эсвэл өөр амттай юм уу? Жоохон юу, а энэ юу гэж юм? Чихэрлэг гэж юм. За, тэгвэл амсаад үз. За. Та барих уу? За. За, баярлалаа. Туслахтаа ч яасан гоё юм бэ. Үнэр нь бол арай гайгүй. Гэхдээ бас нэг тийм үнэр бол байна. Энэ жоохон татаад. Үнэртэх үү? Аа, за. Илүү нэг юм халуун ногоонд бага гэхдээ илүү юм тосорхог үнэртэж. Гэтэ эд нарын ер нь нөгөө юу юм байна аа? Snack зардаг нөгөө нэг юм дэлгүүрүүд идэв штэ хятадд аймар том том. Тэнд үнэртдэг үнэрнүүд л наад тулцсан л үнэртээд идэм байх л та. Гэхдээ аймар тостой мэн те хоёлаа. What are you doing? Наад харин бүгд хамт байна. Та өөрөөс нь. Би сайн хараад хэлээгүй шүү. Уулга алдсан. Listen. Энэ бол ерөөсөө халуун ногоон байна. Чихэрлэг юм байна. Get on my back window. Яг зажингуут нэг юм Резинэн чихэр шиг мөртлөө халуун ногоотой байгаа нь аймар гоё таалагдчих юм. Гэтэ ер нь бол түрүүнийхийг бодвол бараг л халуун ногоогүй. Энэ одоо ямар амт вэ? Гэхгүй юу. Энэ арай чихэрлэг юм байна. You think I don't know? Ядаргатай. Үгүй 3 4 гараараа барьчлаа шүү. Энэ амтлагч нь нэг юм юу гэх юм уу? Би яг нөгөө Солонгост нөгөө нэг чандаг гоймон түүхийхээр нэг идчихдэг байсан байхгүй юу? Амтлагчийн дүрж байгаад тэрэн шиг ингээ амтлагч нь ингээ бөөгнөрсөн юм шиг тийм амттай байна. Аа, нэг талдаа хэтэрхий их амтлагчтай. Аа. За, гэтэ жоохон нэг удацсан болохоор тэгсэн амтлагч биш бас магадгүй. Хоёлаа ер нь халуун ногоотойгоосоо ингээ явах уу? Тэр тэр. Харин тийм тэг. Энэ бол гэтэ би бол нэг байнга үдээд авах юм байна. Түрүүнийхийг бодвол. Түрүүнийх илүү гоё байсан гэж үү? Тийм. Би уг нь чихэрлэг халуун ногоотой юм дуртай л та. Гэтэ энэ нэг тийм миний иддэг чихэрлэг халуун ногооноос өөр юм байна. За. Тийм. Тэн дээр арай их гэрэлт цацсан. Би бас гэрэл цацарсан юм л дээ. За. За, хэдий өгөх юм чи? 10-аас 7. Яг иймэрхүү юм яг халуун ногоотой байвал надад гоё санагддаг байхгүй юу? Тэгэхээр ингээд чихэрлэг байхаар ингээд тостой байхын хэрэггүй санагдаад байхгүй. Тэр нь л 10-аас 7 л оноо да. Та дээр Энэ ерөөсөө миний type-ны snack биш байгаа байхгүй юу? Тэгээд ер нь энэ хоёртой хоёулаа аймар тостой байгаа шүү дээ. Энэ бол надад бол зүгээр л нөгөө ханасан тосыг маань зүгээр гэтэрхий их өгөхөөр snack байна гэж харж байгаа болохоор би энийг за яг уу 5. Би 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 би. За. За. Би За, дараа нь юу идмээр байна? Энийг шууд задалж. Тэгээ. Cucumber Lays. Буюу өргөст хэмхтэй чипс. Би ихтэй энийг бол идчихсэн. Аа. За. Би бол идэж үзсэн. Үнэртэй биз. Юу үнэртэй? Яг даршилсан өгөрсөн үнэртэж байгаа. За амсч. ASMR. Би сая зүгээр өгөрцөө л идчихлээ. Харин тийм. Аягүй их өгөрцөн амтагддаг. Өгөрцөн гэхээс илүү яг юм даршилсан өгөрцөн шиг. Тийм ингээд амтлагчтай дээрээ харагдаж байна. Дээр юм амтлагчтай. Надад бол зүгээр нөгөө нэг ингээ ургацсан өгөрц байгаа штэ. Ингээ том зүгээр энгийн өгөрцийг. Шинэ өгөрцөн юу? Тийм. Тийм өгөрцийг зүсээд идээд байгаа юм шиг тийм амттай юм. Гэтэ ер нь бол яг л угаасаа өгөрцөн амтагдаж байгаа сте. Аа. Өгөрцөтэй болохоор. Тийм. Тийм. Зүгээр өгөрцөө л идэж байгаа юм санагдчих. За хэд юу вэ? Би бараг ганцхан энэгээр л 10-6. Яг ийм өгөрцөө гэхээр жоохон сонин. Аа. Өгөрцөөний чипс гэж жоох сонин. Чипс чинь нэг ийм мах захтай эсвэл ингэ бяцлаг бяцлагтай байхаар юм гоё шүү дээ. Тэгэхээр яг ингээд ногооны амттай байхаар амт нь жоохон нэг юм чипсний биш амт юм шиг санагдаад байдаг. Тэгээ зүгээр дасаагүй амт болохоор тэгж амтагддаг биш магадгүй. Гэтэ ер нь бол 10-аас 6. За би энэ 7 хоног өгч юм уу? Аа энэ гэхдээ ингээд нөгөө аймар хөнгөн амттай байгаа болохоор нөгөө бусад нөгөө нэг мах захтай ч юм уу эсвэл нөгөө нэг shrimp энтертэйгээ бодвол арай хөнгөн амттай юм санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр идэж болохоор. Хэтэрхий бас хурцуул тийм биш. Тийм. За. Mexican chicken tomato flavor. Аймар танил өндөр үнэртэй таа. Үнэртэй зүттэй. Аа за энэ чинь хаана үнэртэй үнэр вэ? Нэг юм Ана альфа generation Манай үзэгч нар энийг идэхгүй хүлээгээд байгаа. Дуртай чипс нь гээд. Мм. Би нэг хаана идэх Яг юм кетчуптэй чипс шиг амтагдаж байна. Тийм ээ. Яг кетчуп басгах юм шиг. Тийм. Кетчуптэй. Гэтэ кетчуп нь жоохон нэг юм Одоо rich. Fancy ketchup flavor. Юу байдаг штэ. Нөгөө нэг шарсан төмс нөгөө нимгэн төмсөө ингээд нимгэн хэрчэж байгаа тэгээ шараад тэгээ дээр нь кетчуп басгах юм шиг. Мм. Гэтэ ер нь бол түрүүнийхээс бол гоё юм байна. Би бол энд 10-аас 8 оноо өгнө. Мм. Би сая хэдий өглөө. 7 өгсөн тий. Түрүүнийх үү? Тийм. За энэ дээр би 7.5. Ер нь энэ хоёрыг бараг хослуулчвал бараг алах юм энэ дүү. Үзэх үү. Combination. Ингээл бараг шинэ ногооны салат. Энэ бол эрүүл хооллолт. Эрүүл хооллолт. За. Надад дан өгөрцийг л амтагдлаа. Нааха. Помидор нь ерөөсөө амтагдсангүй өгөрцийг л амтагдлаа. Гэтэ яг уу бас байж болохоор л. Өгөрцөнийх нь амт нь илүү байд юм байна. Арай илүү амтлагч нь арай их юм болов уу? Тийм шиг байна. Тийм. Тийм байна. За дараагийн чипс болохоор Үу гарнаас lime flavor. Diamond гэхгүй. Тэгээд Хятадд заяо lime-тай тэгснээ lime-тай taro-тай гэж хоёр байдаг. Lime-тай чипс нь хоёр өөр version. Би ихтэй тэр taro-тайг нь олоогүй. Тэгээд зүгээр нан lime. Эндээ бүр нэг цохооч тэгс чи ийм болдог юм. Харин тэ жоохон яг ийм ядах юм миний гарнаас өөр юм юм хойлж үнэртэй. За амсч. Миний идэх юм байгаа. Бөө энэ бүр зүгээр тэр тэгтэл лайм. Надад бол нэх муу биш. Тийм. Чи жаахан лемонтэй. Гэхдээ яг lime-ыг чипс болгоцсон аймар сонин баг. Ээ ёо би энэ зохицохооргүй л амт байна л даа. Энэ би ер нь дахиад идэхээргүй юм. Харин тийм. Чи аваа. Чи бүгдийг ав заяа ер нь. Hot dog. Hot dog. 13 он огно. Яг Хоёр авлаа шүү. Тэг тэг. Lime lime чи исгэлэн мэт өөрөө. Тийм. Тэнгүүтээ энэ чи исгэлэн биш чихэрлэг мөртлөө lime-ны нэг юм хиймэл амт байгаа байхгүй. Яг нэг юм lime-тай чихэр мэхэр, лимонтой чихэр мэхэр нь байдаг тийм хиймэл амт. Тэгснээ тэрэн дээр нь чипс нэмчихээр нэг юм зохицохгүй л амт л л та. Lime ингээд тэр чигт нь ингээд шахацсан юм шиг нэг чипсэн дээр. Тийм амттай. Гэхдээ саяныхыг нөгөө нэг юм мах шараад нөгөө нэг юм тако болгоод тэгж идвэл гоё ш магадгүй. Тако дээр ч угаасаа нөгөө нэг lime асгаад байдаг шүү дээ. Тэгж идвэл гоё байх. Бас магадгүй. За дараагийнх нь энийг сүүлд идье. Дараагийнх нь Texas Grilled BBQ flavor. Юу нь мэддэхгүй нэг юм. Зүгээр махтай чипсний үнэрээ нэг тийм байдаг л үнэр үнэртэж. Дөрвөлж хэлбэртэй чипс байна. Дөрвөлжин хэлбэртэй нартай. За. Помидор амтагдсангүй мах л амтагдчих. Яг нэг юм Монгол зардаг шорлогтой чипс шиг. Гэхдээ арай жоох юм сулруулсан version. Яг юм сулруулсан тийм шорлогтой биш шорлогтой чипсийг гаргаад удаан тавьчихаар ингээд агаарандаа чипс ингээд дэвтчихдэг штэ. Яг тийм амт. Ер нь тийм байна. Үнэлбэл За. 10-аас 4. 4. Мм. Sounds too fancy. Гэхдээ амт нь ерөөсөө тийм fancy биш. Надад бол 5.5. Байж болохоор. Тийм байж болохоор. Гэхдээ яг уу Хятадд яг тийм махтай чипс зардаггүйг нь бодвол ийм чипс бол байж болохоор. Тийм. За ер нь тийм байна. За одоо ер нь бол давсархаг юмнууд дуусчлаа. Йоо. Тэгээд чихэрлэг юмнуудаас эхэлье. Шууд энээс эхэлчих үү? За. Kinder Chunk. Chunky. За. Ингээ хуваачих. Аа, ийм гадна талдаа ийм печень юм байна тий. Тэгээ дотроо ийм кремтэй. Ийм цагаан кремтэй. Ийм крем. Та идэт ид. Аха. Би нэг идэт ийсэн л та. Үгүй энэс ас ид нана бага бүгднийг ид. Дахиад байгаа ш нам чинь. Тийм. Энэнээс Мгм. Тэгээ хэн бүгдийг идэх юм? Энэ нөгөө яг нэг солонгос печеньтэй аймар адилхан юм байна. Бас ийм байдаг байхгүй юу? Гэхдээ ингээд ийм хоёр ийм зэрэгцсэн. Хоёулаа дараа нь солонгос snack нэр хийх үү? Тусад нь нэг бичлэгэн дээр. Йоо. Чи анаас л үү? Анаас. Аймар. Танай үеийнхний бүжиг үстэй. Биш яагаад идэг лээ? Нэг хар ингэж идэг лөө. Аа тийм ингэж. Сая шумуул өрөөжсэн байхгүй юу? Тэгсэн шууд. Гэхдээ ер нь бол хөөрхөн. Ямар. Яг Kinder-нээс бол ийм амтыг бол төсөөлөхөөр. Гэхдээ яг хуу яг Kinder шоколадтай Kinder нөгөө нэг юм цагаан крем байдаг шүү дээ. Тэрнийх нь амт нь бол яг адилхан. Зүгээр яг ганц өөр юм гаднах печень. Гаднах печень нь яг ийм өөр киндернүүдэд байдаггүй төрлийн печень. Тэгээ амтад нь үнэлбэл 10-аас нэг 8 оноо өгнө. Тийм. Би 10-аас 6 өгнө. Миний төрлийн үгүй одоо миний иддэг төрлийн snack жоохон биш юм байна. Гэхдээ ер нь бол Kinder Bueno шиг печень заяа гаднах нь. Гэхдээ Bueno-г бол арай зузаан. Тэгэхээр ер нь бол Bueno-гийн жоох юм сайжруулсан version. Тиймэрхүү. Миний надад бодогдож байгаа болохоор гадна тал нь болохоор печень байхгүй юу? Доторх шоколад нь болохоор бүр яг нөгөө Kinder-ийн нөгөө шоколад идэв штэ жижигхэн. Тэр бүр яг тэр чигт ор тэр нилээн нялуун байхгүй юу? Тэгээ тэр нь тэр чигт орсон амтагдаж байна. Камера эргүүлбэл нэг аймар юм харагдаа. Энд чи эдгээр ингээд бүжиглээд байна. За, дараагийнх нь. За. Honey butter Lay's chips. За, надад амсаж үзье да. Нөгөө солонгос чипстэй ойролцоо Оо, энэ юу юм амттай юу? Ийм French fries шиг ийм хэлбэртэй юм байна. За, үнэр нь бол яг солонгос чипстэй адилхан үнэртэй юм байна. Нэг нөгөө би бас ийм попкорн байдаг штэ. Honey butter. Аймар хатуу байна. Тийм бас тийм. Аймар нялуу юм байна. Нялуу? Ахаа, аймар юм чихэр нь аймар их. Аймар хатуу. Уул нь бол ингээд дурхан юм зайтай байж болох байсан ч гэсэн энэ бол ингээд бочроод зайгүй. Тэнгүүт ингээд халангуут юм хатуу. Надад бол ингээд чихэр асгачихсан юм шиг аймар чихэртэй ингээд идэхээр ингээд байгаа байхгүй цаанаас. Гэхдээ ер нь бол чипс гэж авч идэхээргүй. Бараг нэг юм печень гэж авч идвэл тохирох төрлийн амттай юм. За. Харин тийм. Оноо өгвөл. 10-аас 2. За, би бас 2. Яг нөгөө нэг юм солонгос honey butter chips чинь нэг юм нарийнхан нэмгэн байдаг шүү дээ. Тэр нь бол аймар гоё байхгүй юу? Яг ингээд чихэрлэг амт нь харт. Энэ болохоор арай юм зузаан. Тийм. Ер нь бол Lay's жоохон ийм юм гаргаж яадаг байна л гэж бодогдож байна. Тийм юм байна. Та үнэлвэл Үнэлсэн юм ба та? Тэгтэй адилхан. За, sorry. За, дараагийнх нь ийм оиши, гэхдээ хятад snack биш хаа. Оиши гэсэн чинь Японд л ийм гүзээлзгэнтэй л нэг юм байх. Печень үү, чипс үү сайн мэдэхгүй байгаа. Гэхдээ ер нь бол чипсний тасагт байсан. Тэр чипс байх гэж бодож байна. Оо, нүл Аймар гүзээлзгэн үнэртэй. Оо, энэ хар даа. Пүү. Энэ хар даа. Юу? Ийм юм байна. Нөгөө нэг баавгайны хэлбэртэй нөгөө нэг печень байдаг шүү дээ. Дотроо нөгөө гүзээлзгэн шоколад сүү мүүтэй. Барни юу? Үгүй, яг ийм печень. Аа. Тэрэн шиг үнэртэй байна. Тэр бас ингээд задлангуут яг ингээд гүзээлзгэн үнэртэй. Би ийм тийм. За, иди. Үзье. Угаасаа чипснээс хашилтаа шүү. Чипс байдаг нь бас хашилж байгаа. Not bad but not good гэд. Идэж болохоор. Гэхдээ яг сонгож авч идэх үү, яг ингээ crave гээд идмээр санагдаад авч идэх үү гэвэл үгүй. За, оноо өгвөл. 10-аас 4. 10-аас 4 оноо. За, би 5 байж болохоор. Яг нөгөө нэг би ихтэй тэрийг идэж үзэж байгаагүй л дээ, нөгөө солонгосын melonтэй бас нэг юм бий шүү дээ. Банан манантай юм. За. Тэрийг дуурайж хийх гэж үзсэн юм шиг санагдаж байна надад. Гүзээлзгэнтэй гэхээр. Тий. Банантай чипс, тий, нөгөө melonтай чипс гээд солонгос чипснүүд байдаг ш. Тэрэн шиг. Гэхдээ гүзээлзгэнийг ингэж жоохон хүчилсэн гэх юм уу. Тэгээ доороо нэг юм шоколадтай гүзээлзгэнтэй шоколад шиг. Тэгэнгүүт амт нь жоохон юм сонин амтагдаж байна. Okay. Ер нь бол not bad but not good тийм л амт юм. За. За, дараагийнх нь. Одоо ер нь бол 5 юм үлдсэн байна. За, энэ болохоор ер нь яагаад хятадууд lime-нд ийм дуртайг би ерөөсөө ойлгодоггүй. Гэхдээ ер нь бол lime-тай бараг бүх snack байдаг. Oreo юм тий. Тэгээ энэ болохоор lime tiramisu биш ээ, lime cheesecake Oreo. Байна. Яг түрүүний lime үнэртэж. Би Гэтэ яг хуу идэхгүй юм шүү. Яг нэг юм лимон л үнэртэж байна л да. Lime биш юм лимон. Тэг болтой. Тэгээ лимонтой cheesecake гэвэл бас байж болохоор. Lime гэдгийг мэдэхгүй бол хүн үнэртээл шууд лимон л гэж хэлэх байх. Аха. Тийм. Энэ би баг энийг хазаал тавих хаа. Гэтэ энэ юунаас дээр хаа? Нөгөө mint choco. Тэрнээс бол гоё амтагдах л. Аа. Энэ гэхдээ печень өөрөө нимгэн болохоор гоё юм байна. Энэ ерөөсөө миний амт биш яана. Бунд нэгийг өглөө. Надад бол байж болохоор. Аагүй. Аа. Яг идсэний дараа ингээд лимоных нь амт нь ингээд тарах чинь. Гэхдээ яг би бол нэг лимон дуртай. <laughs> Нэг дургүй гэж хэлсэн юм шиг. Тэгэхээр ер нь бол 10-аас 1 6. Бас байж болохоор бас хөөрхөн амт. Би Oreo дуртай. Тэгээ лимон дуртай. Тэнгүүт нь бол аймар гоё юм таахгүй. Таалагдлаа. Надад таалагдсангүй. За. Энэ бол гоё байх байх. Энэ нөгөө зургийг харахаар ер нь бол кофе Freeze dried coffee powder гэнэ. Кофетой зохицуулаад нөгөө кофе ууж байхдаа хажуугаар нь идвэл тохиромжтой гэж харагдаж байна. Сахаргүй латтетэй Oreo. Тэгээ нарийнхан нимгэн гэх юм уу? Тийм. Тийм бор өнгөтэй. Хайлт юм шүү. Жоохон хайлчихаж. Оо, яг нөгөө хүлхдэг кофетэй чихэр үнэртэж байна. Гоё үнэртэж байна. Энэ бол үнэхээр яг ажил дээрээ тавиад цайны цагаараа кофетой холиод идчихээр л юм биш юм байна. Энэ бол тэгвэл Монголд орж ирвэл бас хүмүүс их авахар л юм байна. Аа. Амт нь дангаараа бол жоохон нөгөө нэг сахаргүй учраас жоохон юм гашуун байж магадгүй. Тэгэхээр яг цайтай, сүүтэй, кофетэй яг ингээд дүрээд идвэл аймар гоё явахаар биш юм байна. Ер нь бол. Гэтэ ер нь яг ингээд жирийн одоо нөгөө нэг заргадаг печень байдаг шүү дээ. Тэр печеньийг ингээд кофе дүрээд идэж байгаа юм шиг л тийм печень байна. Зүгээр ингээд хатуу болохоос ш. Тэгээ жоохон гашуун юм байна. <laughs> Ер нь гашуун. Сүүлд нь кофеныхоо амт нь орж ирж байгаа байхгүй юу? Над чиг нөгөө нэг юм американо энэ тэр ууж чаддаггүй хүн бол дэмий юм байна. Гэтэ яг нөгөө нэг ингээд кофетэй зохицуулаад латте ч юм уу эсвэл бүр нэлээд аймар нөгөө чихэртэй кофенууд идэв штэ. Капучино ч юм уу, ванила латте энэ тэр гэл. Тиймэрхүү юунуудтай зохицуулаад идэх юм бол болохоор юм байна. Тий. Тохирох юм байна. Ер нь бол дангаар нь идэх юм бол жоохон хурцдахаар юм шиг байна. Тийм. Тэгэхээр ер нь юманд дүрж идвэл гоё ах. Эсвэл нөгөө нэг чизкейк мискейкэнд хийхтэй. Бас тиймэрхүү өөр зориултанд хэрэглэх бол бас гоё юм байна. За. 10-аас 5. Яг ингээд Oreo гэдэг талаасаа тэр чинь бас үнэтэй шүү дээ. Oreo гэдэг талаасаа ийм печеньийг ийм үнээр авч идэх үү гэдэг үгүй. Зөв жирийн печень аваад кофенд дүрээд идсэн хамаагүй дээр. Угаасаа л адилхан л кофенд дүрж идэх учраас тийм үстэй. Надад бол 5.5. Я байж болно, бас нөгөө not good but not bad. Тийм шүү. Санал нийлж байна. Энэ болохоор сүүлчийн Oreo нь cheese flavorтэй. Энэ тэгээд жирийн Oreo байх. Нөгөө нэг зузаан бичээтэй тийм байна. Cheese. Тэгээд үнэртэй. Йоо, юм би ингээд урд талдаа бүр баах юм тавьсан. Яг cheesecake үнэртэж байна. Оо, тийм ээ. Нөгөө cream cheese гэдэг лүү? Тийм, cream cheese. Тийм байна. Тэгээ cream cheese байвал гоё байх магадaltaй л. Йоо. Энэ их аймшигтай юмнуудыг идсэний дараа шар өнгөтэй юм байна. Энийг идэж чадах болов уу? Аманд кофе л юм зүг. Аа. Яг идээ ажиллаад дууссаны дараа чиз намтагдчих. Энэ гэхдээ чиз нэлээд сул амттай юм байна. Би бол тэгж бодлоо. Яг чиз гэхээргүй чизний амт. Нэг амт бол байна. Гэхдээ яг өө бяцлаг гэхээр бол биш. Тийм амт байна. <laughs> Би бараг эцсийн снэкуудаараа таавар боллоо. Харуулах уу? Харагдаж байна уу? Аха. Ийм л байна даа. За одоо энэ бол арай жоохон бялуурхаар юм байна. Тийм ээ. За одоо сүүлчийн хоёр снэк үлдсэн байна. Энэ хоёр гэхдээ гайгүй байх. гэж бодож байна. Юу лээ? За шууд задалчих уу? Мочи лүү? Тийм, хоёулаа мочи. Нэг нь болохоор шоколадтай. Аа. Энэ нь болохоор ийм матчатай. Би ядах матчанд нэг дуртай биш. Ер нь үү? Тийм. Би бол гэхдээ матча бол уувал уучихна за юу. Гэхдээ тийм оо матча гэдэг байхаар бол хүн биш. Яг кафе орвол матча авч уух уу гэвэл үгүй. Ер нь бол coffee girl. Манай Жен Альфа чинь матча латте гэдэг юм шүү дээ. Тийм шүү. Тийм. Гарнаас бүр янз янз юм үнэрлээ. Үнэрлэхдэггүй шүү дээ. Аймар юм. Өөр юм үнэртэж байна. Аймар юм онцгой үнэр байна. Энэ ерөөсөө нэг юм матча үнэртэхгүй. Нэг хатаасан жимс юм шиг. Тийм үнэртэж байна. Ой, нөө аман дотор ам юу юм биш нь хатуу юм биш. Тийм ээ. Тэгээ энэ нийтийг чи барах юм уу? Зүгээр ганц хазаал тавих юм шиг. Баах юм хаяцтай. Би сая Нөө доторх нь нэг пейст шиг юм аахгүй. Энэ сая амсаагүй гээд энийг амсангүй гэчихсэн чинь матча шууд бүүм гээ ороод ирлээ. Энэ бүр зүгээр ингээ ам тэгэл шууд матча амтагдчих. Тэгээ ногоон цай амтагдчих шууд. Нэг шууд өвөөд аваас зүгээр. Аа. Над чинь ногоон би ер нь ямар аймар picky eater юм бэ? Над чинь ийм үнэлгээд. Гэхдээ яг нь яг ногоон цайнд дуртай хүн бол энийг аймар гоёор хүлээж авч гоё гоё идэх байх л та. Би тэгэхдээ ногоон цай ууж чаддаг за юу. Матчатай тийм юм, матчатай юм гэнгүүт л идэж чаддаггүй за юу. Тавьчих уу? Цаанаасаа нэг амтыг нь өөр болгочихдог юм санагдав. Би энэ дээр нөгөө лаймтай Орео тавьсан байсан чинь лайм амтагдчихсан надаа. За үнэлвэл нээрээ л бүх юм холилдоод үнэртэж чинь. За үнэлвэл би бол 10-аас 3-ыг өгнө. 3 аа. Аа. Би нэг задалчихъя. За би нэг 4.5. Та ер нь дургүй хичээл надаас өндөр үнэлээд байх юм. Би ингээ байж болохоор гэнгүүтээ танаас дандаа доор үнэлээд. Байж болно. Гэхдээ яг идэх үү гэвэл үгүй. Аа. Ам ам дот дууралдаж чинь. Ам. Энэ бол гоё ах. Гоё ч харагдаж байна. Энэ болохоор шоколадтай мөн. Мэ. Үнэрттэй. Нэг үнэртэхгүй. Какао үнэртэж байна. Гэхдээ ер нь бол яг саяных шиг юм. Тийм ээ. Тэгээ доторх нь шоколадтай л ах. Аа зарим нь ямар зогоон. Энэ үү юутай адилхан юм биш үү? Десерт 39 дээр зардаг. Дубай sugar cookie юу? Тийм. Чин дотроо Дубай chocolate. Энэ шиг юм нөгөө нэг юутай шоколадны паудартай. Дотроо л юм юм байна. Гогслогдсон. Саяныхаас бол хамаагүй юм байна. Надад ямар ч амт мэдрэгдээгүй. Надад саяныхаас бол дээр амт үлдсэн. Гэхдээ гаднах нь жоохон зузаан юм байна. За. Нэг үл ингэ шоколад нь амтагдахгүй. Да ингэ гаднах гүрэл нь амтагдаад байхгүй. Тэгээ ингээ аймар юм зунгаар л амттай. Тэгээ оноо өгвөл. Саяныхтай харьцуулбал 10-аас 5. За би бас 5 л юм байна. Идэхүү гэвэл идэнэ. Гэхдээ сонгож идэхгүй. Тийм амттай юм байна. Нааш өдөр Үгүй. Аа амт хэлж яах вэ? Гараа сунгаж унтраах уу? Тэгнэ. Тэгнэ. Юу болсон? Дахиад зөндөө задлаа. Яа, тэндээс гүйсэн чи ёо. Матчатай гинэ. Матча ямар юм аа? Матчатай мочи. Идэхүү та. Үгүй. Зөө. Энэ бага дээрээ. Санаа энийг идэл. Улаан яриа. За, өнөөдөр хамгийн гоё нь юу вэ энэ дундаас? Гоё нүү? Помидортой чипс. Энэ гоё байлаа. Энэ бол энийг бол үнэхээр number 1 гэж хэлье да. Наад чи цов юм. За, баярлалаа. Тэгээ энэ юу л хамгийн тэгээд юу? Сүү. Энэ lime. Сүү бас. Наад чинь cheese. Cheese. Энд чи хэд хэд байна шүү. Cheese. Энэ сүү. Одоо ороод шууд тэн дотор байгаа бүх хүмүүсийг шахна. Аа. Тэгээ энийг идэж барахгүй юм чинь баахан олон snack тай. Яа, надад өгч. Чи наадахаа авч болохгүй. Болохгүй гэсэн чинь юм. Аа, тэгээд эхний латте гоё байсан. Олон ноотой. Аа, тий. Тэр бол гоё. Тэр бас гоё. За, иймэрхүү байлаа. 36 минут. Тэдтэй edit лээ шүү. Edit лээд нэг 30 л болох байх гэж бодлоо. Ойр бид хоёр ерөөсөө подкаст хийгээгүй. Би хүрээд ирсэн. Би Монголд ирсэн. Би завгүй байгаа. Хөдөө яваад байгаа. Тэгээд ер нь бид хоёр яг подкаст сууж хийх цаг гаргахгүй байгаа. Ой ой ой. За тэг за. Оо, болж л доо. За. За. Үзсэнд баярлалаа. Баяртай. Баяртай. Нэгтээ хэзээ орох юм бол Мэдэхгүй. Удахгүй л орох байх та. YouTube-д оруулж. Баяртай..